Тэгээ өчтөр ирээд энд миний тэр юун дээр юм байхгүй байх гэсэн. Тэгээ одоо өөр хаяг дээр байгаа юм баг. Тэгээ өөр хаяг авчираад зогсож чинь өнөөдөр дахиад бүтгэх. Дүүрэг. Би ч одоо Баянгол дүүрэг. Дүүргийнхаа нөгөө юу дүүргийнхаа иргэний бүртгэл мэдээлэл дээр юм шүү дээ. Энд дээр явчих. Заавал энэ дээр Бүх юм чи энд байгаа. Нэгдсэн цонх монх гэж тэр нь үйлчлэхгүй. Чи нэг номер тараагаад тэдгээр цонхон дээр оч гэдэг юм. Тэгээ тэр 5 номерын цонхон дээр очиод өчнөө зогс. Номероо хизээ авах юм. Одоо энэ дээр аваагүй Тэр нь орж байгаа. Хүүг одоо 2 цагийн номер бид нар авна. Одоо 2 цагийн номер ав. Тэгээ өдөөс хойш 5 6 гээд. Тэгээ номер авах гээд очиж байна. За за. Одоо ингээд нэгийг охиныхоогоо авсан. Тэгсэн чи 11 сарын 4 төрсөн хүнийг 10 сарын 4 төрсөн гэж бичсэн байна. Тэгээ ахаад одоо тэр нь зөв болдог ч юм болдгүй юм гээд асуух га зогсчихно. Муу байна. Гэхдээ харьцаа ёстой дуугарч байгаа хүн алга. Хоёр энэ хоёр давхарт ороод сурвалжлах Тэгээд амар. нэг гэрээ 2 3 хүнийхээ авахгүй гэхэд чинь хоёр хүнээс илүү бичихгүй гэдээ өчтөө хоёр хүнийхээ л бичтээ би 3 хүнийхээ авах ёстой гэсэн. Тэгээ өнөө дахиад ирээл ингээд зогсож шít. Дуугарахгүй. 5000-аар авах уу гэж ярьж штэ энд. Номер Тий, хэдэн хэдэн төгрөгөөр шагналж байгаа юм бэ гэсэн чи 5000 гэж байна. Өглөө бас ирэхэд бас 2000-аар зарж ирсэн энд. Тэгэхэд сая энд 5000-аар өгч штэ. За би өнөөдөр л ганц өдөр ирж байна. Ажлаасаа нэг өдрийн чөлөө аваад ирж байна. Өнөөдөр би амжих юм уу юм уу мэдэхгүй штэ тий. Тий, лавлгааг л авах гэж зогсож байна. Тий. Тэгэл тэр номерыг авах гал бас амьд энэгөөр бас гайгүй өгчих юм болов уу гэдгсэн чи 5000 гэж байна. Бид нар 5000-аар авч чадахгүй шүү дээ. Өглөө 8 өнгөрөөгөө л ирээл зогсож байна. Тий. Одоо өд болчлоо шүү дээ. Одоо бид нар номеронд хүрэхгүй бол одоо маргааш авах юм уу яах юм бөө мэд. Тэгээ би чи нэг өдрийн чөлөө авсан хүн чи одоо маргааш гэж байхгүй ш надаа. Тэгээ бас нэг өдрийн ажлыг алдаал зогсож байгаа байхгүй юу. Үйлчлэг нь замбрааг байна. Хаана юу болж байгааг нь мэддэхгүй байна. Тэрийг бол одоо бид нар хэлж мэдэхгүй шүү дээ. Тэ? Ястай мэдэх юм алга. Тэгээ нөөр амтан юу гэж хэлэх нь вэ тэ? Миний бодлол тийм байна. Одоо ямар ч замбраа алга үйлчлэгээ бол нэг яг жигдэрсэн юм байхгүй л юм шиг. Миний бодлоор.